Хүү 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 болооч, чи энэ аяг маяг руу орлоо шүү дээ. No, чи гудрахаар уудаг үсттэй. Юу сүртэй. Мэдрэл муутай. No, ямар ч хорог уу. Чи гудрахаар уудаг үсттэй нэг. Найз хүн астаачр болохгүй байх юм. Ямар юм бэ? Астаачр. Стачер гэж юу яриад байна? Юу гэсэн үг, чи машины астаачр мэддэг юм уу? Стачер. Тийм. Тэр чи юусэн болохгүй нэ, яах вэ? А юу юу стартер уу? Тэр чи стартер гэдэг англи үг хөө. Стачер мас. No. Астаачр. Та нар амар буруу яриад байгаа байхгүй юу? Одоо хуньяатрыг аккумулятор аккумулятор гэдэг юм лээ та нар. Астаачр, хуньяатар. No. Аа, за нэг гоё юм олж идэх юмсан да. Хөш. Ойлоо тэр нэг KFC-ийн шин салбар руу очих уу? Нэг киоск машинтай заяа. Тэгээ өөрөө шууд очиж захиалаад хүн амьтантай харьцахгүй айгүй амаа. А худлаа, худлаа, худлаа. Ямар мэдээ киоск гэж байд. ИТМ төлөвлөгөө. ИТМ хажууд нь байдаг. Чич тийм киосктой тийм KFC-ийн салбар нэгцэн гэдэг чи өөртөө үйлчилдэг. Өөрөө захиалгаа тэнд нь очиж захиалдаг. Тийм байхгүй. Чи ер нь хаашаа зүгээр буугаад ир чи. Яах гэдэг юм бэ? Буу буу. За энэ заа. Чи нараа. Вива City-гээс ингэж өнгөрөөд энэ намын ярангийн нэг давхар. Энэ салбар чи киоск машин чи байгаа. Заа захиалга хэсэг байхгүй. А ядаргаа чи гэж. Энийг хар. ИТМ л байгаа үстэй. Юу ATM чи энэгээр одоо чи ингээ харал та би чам үзүүл зэ. Энэ дээр ингээ дараад бүтээгдэхүүний энэ захиалга тэндээс очиод авчдгийг зэ. Би одоо ингээ захиалч. За ингээ одоо чи харж зэ. Манай байж байгаа. ИТМ л байгаа үстэй. ИТМ шүү дээ уусаа. Ой ой ой. Ингээ захиалаад авчдаг байхгүй тэндээс. Ийм амархан байгаа юм чи. ATM гэ балаа. ИТМ-тэй энэ мөнгө гаргандаа чамаас яаж гаргад юм? Юм аа лээ юм аа. Идэхгүй идэхгүй. Хайраа. Яа уурлаа юм? Уурлаагүй зүгээр. Би уурлаа. Хоёлаа гоё гадуур цугаалаа. Үгүй үгүй нөө. Тэгэл да. Эсвэл хоёлаа No. гоё. Гоё массаж хийгээд хүү. Үгүй үгүй нөө зүгээр. No. No. Аа, тэгвэл хоёлаа гоё гадуур хоол идэл та тэгвэл. No. Аа, тэгвэл хоёлаа KFC идэх үү? За тосоо буцаад авчий заяа. Идэх юм уу? Тэгэл да. За тэгэл уртаагаар яваач тээ. Үш гана. Чи одоо ойрд нь ажил мажлаа сайн хэлдэг. Гараас нь юу ч харахгүй залхуураа суугаад байгаа. Юу нэ? Юу гарч байгаа? Гаргасан юм чи анаа юм. Ажил мажлаа итгэх л дээ. Залхуураа суугаад. Хөш. Доош хоолнд орох уу? Доороос иччихэл дээ. Тэгэл тэ доош орч тэ. Тоор доороос юм идэх гэж байхгүй шүү. Хөө. Тэл явчих. Хаана тос тусаа хайж. За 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 ойлголоо. Үгүй гээд байгаа юм байна энэ нөгөө зөрүүдлээ. Итгэхгүй бол итгэхгүй гэж хэлчихээч тэ тэгээд. За чи юу идмээр байгаа? Дахиад идмээр байна. Дахиад идмээр. KFC идэ. KFC. За за KFC идэх үү? Тос тос байхгүй ч гэсэн. No, KFC идэн. Йоо яама. Баг. Цээжнэр хүсдэг эмхтэн хүн байт юм шүү дээ. Юу ярьдаг юу тийм бэ тийм. Нөө, нэрээ цээжнэр хүсдэг хүн нойлд байна нэрээ. Хөт хутлаа нөө. Чи ороод харав. Хаана? Хин нойлд. Чи юу хийдэг вэ? Шар тус. Кофе дуу. Тийм. Өч болоорой наа чин цөс мөсөн чи муу шүү гой. Ой, нөө, сайн хөө. Бүр юу амар сайн. Чи бүр адууны махтай бүр. Хамч үзэх үү? Юу вэ наа чи? Юу яриад байгаа юм чи бүр ингэж итгэх амар гоё дэх үү. No. Тишүү охтуудаа. Найзуудаа найзуудаа ирээрээ нарнгисэн урданд зочлоорой гэж. Яа тий за за. KFC идэн. Энэ хвцэл байгаа үстэй тий. За. Илүү ихийг үзхийг хүсвэл TV Top-ийн YouTube channel-ыг subscribe дараарай. Танд баярлалаа.